байна. За манай яамдуудын ажлын үеэлдээ эрхээ явж байгааг хариултуудаас харж байна. Эрдэнэ төлөвлөрийн нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлсэн төслөлтөрүүдийн тооцоо тест хийчихсэн тайлбарч чадахгүй мэдэхгүй л байна л да. Харамсалтай. Тэгээ нэг засгийн газар шүү дээ. Тэгээ орж ирчээ бинийгээ арай бид мэдэхгүй гэдэг. Энэ хөрсний бохирдолтой тэмцэх энэ үйл ажиллагаатай холбоотой бүхэл мэдээлэлүүд өгнө. Тодорхой нэг институц нь лид хийгээд цуглуулад тайлан болгох хэвээр. Тэгээ ерөөсөө хангалтгүй байгаа нь харагдаж байна. Сэтгэл гарахгүй байна. За хоёрдугаарт ерөн зүгээр юм том төлөвлөгөөнүүд хэлж байна. Засаг дарга орон нутгад үүрэг өгсөн гэдээ манай байгаль орчин урамсгалын яам хэлж байна. Гэхдээ би ганцхан зүйлийг хэлэх гэсэн. Гол асуудал маань яг засаг дарга орон нутгад үүрэг өгч болно. Энэ үүрэг өгөхийн ирээр энэ хууль эрх зүйн орчин бөгөөд энийг хэрэгжүүлэх чиг үүргийг дагсан процесс ерөөсөй байхгүй байгаа байхгүй. Процессын санд цаана ажлыг уялдуулах тодорхой үүрэг байд юм уу, эрх мэдэл байд юм уу, эсвэл энийг дагсан төсвийн хуваарлтын асуудал. Тэгэхээр манай энэ байгаль орчны яам сүүлийн 20 жил энэ менежмент дээр төөрцсөн. Ерөөсөө энэ хууль эрх зүйн орчнуудыг бүгдийг салгаад гадны төсөл хөтөлбөрүүдээр байгаль орчныг хамгаалах хуулиудыг жижиглээл хууль батлаад байдаг. Ямар ч хэрэгжилтгүй хуулиуд. Тэгээ энийг одоо зогсоогооч. Тэгээ шинэ удирдлагын баг ирсэн байна. Би энэ дээр нэг өөрчлөлт гараасаа гэж хүсэж байгаа байхгүй. Тэгээд төрийн нарийн бичгийн дарга гэсэн байна. Би энэ үнээс нэг хүсэлт байна. Орчны бохирдлын асуудлыг би энэ 3 чиглэлээр бас хууль эрх зүйн орчинд зүгээр ажиллаж байгаа. Миний ажил жоох удааширж байгаа. Гэхдээ би бас намрын чуулганд бас санаа өгдөг боловсруулаад өргөн барья гэж бодож байгаа байхгүй. Нэгдүгээрт энэ агаарын бохирдлын асуудал байгаа. Хөрсний бохирдол, дуу чимээний бохирдол. За дуу чимээний бохирдол бол одоо бас хүндээ. Үнэхээр энэ бол одоо ингээд хот суран газарт бол аюултай байхгүй. За эргээд энэ төмөр замдагсан одоо бид дасчиж сүүлийн үед мотоцикл унж байгаа болон машина стандарт ус яндангаар тоноглоод ингээд шүн 22 цагаас хойш дрифтигээ гудамжаар явж байхад ингээд арга хэмжээ энэ авж байгаа ч юм алга. Гих зэрэг юмнууд байгаа. Гэхдээ хамгийн одоо эмзэглүүлж байгаа бүгд та бүгдээ өгж байгаа мэдээлэл ба шүү дээ. Өрсний богдлын төвшинг аймгаар навчуул Төв аймаг, дүүргээр навчуул Сонгон Шингэлтэй Баян зүрх гэдэг ингээд байж байна. Тэгэхээр энэ асуудлууд байна. Энэ дээр ядаж бас танаа дээр байгаа энэ судалгаануудын этгээд бас надад яг албан ёсоор мэдээлэл өгөөч гэж нэгдүгээр би нэг юм хүсэлтийг тавьж байна. За хоёрдугаарт яг зүгээр яг Улаанбаатар хоттойгоо л одоо уялдуулж асууя. Энэ нэг 5 барьшил дээр нэлээд хүнд металлын одоо бохирдол ихтэй байна гэдэг дүгнэлтүүд гаргасан байна. Тэгэхээр энэ 5 хүнд металлын юу хуучин энэ Баян зүрх дүүргийн шараад ч гэдэг юм уу ийм зүйлүүд байгаа. Олон жилийн техникийн сайн зөрөг шүү 1 минут. Олон жилийн техникийн захыг нүүлгэх асуудал ярьж байгаа. Хаавал одоо Баянгол дүүргийн завсарт байдаг энэ хуучнаар бол энэ хаавал энэ үйлдвэрчний оройн байна. Энийг эмээлт ажил дүрийн парк руу нүүлгэх гэдэг энэ тодорхой одоо ийм төслөлтбөрүүд байгаа боловч энийг одоо бас удааширж байгаа энэ асуудлууд байгаа. Тэгэхээр яг аргагүй энэ хүнд металл гэдэг юм уу энээс болж байгаа тэр иргэд хүүхэд залуучууд үзүүлж байгаа эрүүл мэндийн асуудал бол нэлээд хүнд байгаа шүү дээ. Энэ дээр бас эрүүл мэндийн яам ер нь ямар зөвлөмж өгж байгаа вэ? Энэ дээр ямар арга хэмжээ авахар тооцоолж байгаа. Энэ бол ингээд нүдэн хараад өнгөрөөж болохгүй. Маш их олон жилийн техникийн одоо юу гэдэг үйл ажиллагаа явж исэн хэсэг төр бохирдол байж байгаа. За хоёрдугаарт энэ аялал жуулчлалын бүс нутгууд дээр анхнаасаа нөхөн жорлонго шууд хориглох хэрэгтэй шүү дээ. Ерөөсөө ингээд бууруулна гэдэг байгаа мөртлөө арга хэмжээ авахгүй. Энэ өөрөө эргээд татварын бодлогоор дэмжиж болно. Аялал жуулчлалын кампуудыг байгуулах үндсэн нэг шаардлагыг та нар ингээд хийчих чадахгүй ингээд байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо асуудлуудаар байж болох юм уу? Энэ дээр бас юу гэж бодож байна? За энэ оршуулгуудын асуудал байна. Ерөөсөө оршуулгын тухай хуулийг За байгаль орчны яам 8 номер. За сайн зөрөг гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээрт агаар хөрс дуу чимээний бохирдолтой холбоотой нэгдсэн мэдээллийг ярилтаа гаргаж танд хүргүүлье. За нийслэл хотод байгаа энэ хүнд металлын бохирдол бол таны хэлсэн одоо санал нэг байна. Одоо олон жилийн турш ажилласан одоо автомашины засварын газрууд одоо хуучин ажиллаж байсан үйлдвэр аж ахуйн нэгжүүдтэй холбоотой асуудал байгаа. Энэ дээр нэгдүгээр төрсний бохирдлыг бууруулах нөхөн сэргээх чиглэлээр одоо биологийн нөхөн сэргээлт хийх 5 төслийг одоо энэ жил бид эхлүүлж байгаа.
За эх жилүүдэд бол төсвийн нэмэд явахаар байгаа. За хоёрдугаарт одоо яг одоо үйл ажиллагаа явуулж байгаа нийслэл хотын хэмжээнд 700 гаруй авто засварын газрууд байгаа. Үүнээс өнгөрсөн 3-4 дугаар сард бид хяналт шалгалтыг төлөвлөгөө хяналт шалгалтыг хий 606 аж ахуйн нэгж дээр 2000 гаруй зөрчил дутагдлыг илрүүлсэн. Эдгээр зөрчил дутагдлыг одоо залруулах албан даалгаврыг бид өгөөд байгаа. Мөн одоо аж ахуйн нэгжүүдээ цуглуулаад зөвлөн туслах үйлчлэгийг үзүүлж байгаа. Хог хаягдлаа хэрхэн одоо шийдвэрлэх вэ? Байгаль орчны үнэлгээгээ хэрхэн хийлгэх вэ? Хялбаршуулсан зурмаар одоо асуудлуудыг шийдэх нэгдсэн байдлаар одоо асуудлыг шийдэх ажлыг одоо хэрэгжүүлээд явж байгаа. За аялал жуулчлалын хувьд бол одоо 2018 оны сайдын тушаалаар аялал жуулчлалын бүсүүдээр нөхөн жорлонг одоо бүрэн хоригдсан байгаа. Мөн усны сав газар болон тусгай хамгаалалттай газар нутаг дээр одоо нөхөн жорлонг хориглож одоо манай байгаль орчны өөрчлөлтийн яам бол өөрөө манлайлаа гаргаад одоо сав газрын захиргаад тусгай хамгаалалтын газрын захиргаатынхаа одоо нөхөн жорлонг одоо бүрэн шийдвэрлсэн байна. Тэгэхээр одоо тусгай хамгаалалттай газар нутаг болон сав газрууд аялал жуулчлалын кампууд дээр бол нөхөн жорлонг бол хориглосон хяналтад бол одоо тавиад шинээр байгуулагдаж байгаа аж ахуйн нэгжүүдийнхаа байгаль орчны ерөнхий болон наривчсан үнэлгээнд дээр бол санал дүгнэлтээ тавиад шаардлага тавиад явж байгаа. Салбарын хяналтын байгууллагууд маань бол төлөвлөгөөт болон шалгалтуудаа тухай бүр нь хийгээд явж байгаа. Үүн дээр бол мөн одоо орон нутгийн болон аялал жуулчлалын яам бол бас давхар хяналтаа тавиад явж байгаа. За дараагийн за Пүрэвжин сайн зөрөг гишүүн тодруулъя. Дээрэс нь энэ хөрсний өхөрлөлийн хамгийн бас нэг суурьшилтаан бол бас энэ оршуулгууд байхгүй. Одоо бид энэ газар төлөвлөлтийн асуудлыг юусоо байсангүй хот төлөвлөлт газар төлөвлөлтийн асуудал маш хүнд байгаа. За Улаанбаатар хотод бол шинээр нэмж оршуулгын газар байгуулах газаргүй Төв аймгийн сумдууд руу явж байгаа. Энийг цаашдаа бидэд хөрсний бохирдлоос бохирдуулахгүй байх чиглэлд яах вэ гэдэг зүйлийг эртнээс ярихгүй бол болохгүй юм аа. Хоёрдугаарт байгаль орчны яамны төрийн нарийн бичгээр би ганц зүйл хэлмээр байна. Хэдүүлээ ингээ суур юм ойлгоогүй явж байна. Ерөн зүгээр одоо альва одоо үйл ажиллагааг хориглох үйл ажиллагааг зөвхөн хуулиар хийдэг. Байгаль орчны сайд байт юм уу хин нэг албан тушаалтан хориглох үйл ажиллагааг гаргаад нэмэргүй. Хуулиар хориглоогүйгээс бусдыг нь аж ахуйн нэгж байгуулж зөвшөөрдөг байхгүй. Тэгэхээр бидэд ерөөсөө үндсэн төрийн үйл ажиллагааны философиг ойлгоогүй хүмүүс байгаа учраас энэ бодлого шийдвэрч угаасаа хэрэгжихгүй байна. Ийм л харамсалтай зүйлийг би зүгээр хариултад ч хэлчмээр байна. Тэгээд бас үндэ хэлэхэд энэ хөрсний бохирдлыг чинь байгаль өөрөө цэвэрлээд байгаа. Бороо ороод гол За оршуулгын газрын бодлого байгаа юу гэдэг асуудал байна. Оршуулгын газар түрүүн та хэдийн мэдээлж гисэн. Гэтэ яг мэдээллийг та бүхэн бас дараа байнгын оронд өгөхтэйг анхаарах хэрэгтэй. Тэр хүнд металлууд гарч байгаа энэ газрын зураг эдэр дээр харах юм бол сайн зөрөг гишүүн хэлж байгаа. Яагаад энэ газрууд дээр хамгийн хүнд металлын бохирдол байна гэхээр нэгдүгээр хог хаядлын цехүүд одоо том нөгөө юунууд байгаа те ландфилийн газрууд байгаа. Оршуулгын газар байгаа. За дараагийнх нь хүнсний зах байгаа тийм үү? Чингэлтэй гэдэг бол тэнд оршуулгын газар юуны юу гаж байгаа. Тэгээ энэ дээр та бүхэн яг оршуулгын газар дээр бодлого барьж байгаа юм байна уу? Оршуулгын газраас үүдсэн хөрсний бохирдлыг хамгаалах тал дээр гээд сайн зөрөг гишүүний асуултанд хариултын өгөх хөрсний бохирдол. Харин энэ мэдээллийг нь гаргаад өгчөөч. Бид нар бол нийслэл хотод бол ямар оршуулгын газар байгаад байгаа мэдээд байна. Тэгтэл юу 21 аймгийн хэмжээнд эн чи яаж ийн бодлого нь яаж ийн гэдэг юм ерөөсөө байхгүй. Хөрсний бохирдлын бас нэг гол нэг асуудал чинь шүү дээ. Тэг их чухал асуудал байдаг. Бодлого байхгүй, дундаа ингээ хаягдчихдаг, орон нутагт хариуцна гэд дээдл бодлогын яамд энэ дээр ямар нэгэн тоо дата мэдээлэл бодлогоч байхгүй байгаа л асуудал байгаа дээ. За тэр мэдээллүүдийг сайн зөрөг гишүүнд гаргаад өгчих үү? Нийслэлээс юу хариулъя? За нийслэлээс тэр хэрэгжүүлж байгаа хөтөлбөртэй холбоотой дээр нь тэр түрүүн сайн зөрөг гишүүний асуулт нарсан шүү дээ. Тэр нөгөө захууд байна. Тэр Баян зүрхэд байгаа нөгөө нэг техникийн зах чинь тэр аккумуляторын тос мосоо шууд хөрс рүүгээ ягаа тэр нь их бохирдоо тэр хавцаа миний санаж байгаагаар эрүүл мэндийн яамч илүү нэг гадны төсөл хөтөлбөрөөр баг хүүхдүүдийн
дундах судалгаа, цусан дахь судалгаа эдэр хийхэд бүр нөгөө байх ёстой хэмжээнээс ард тулгын ч нүүн маш их байна гэд айгүй сэтгэл эмзэглүүлэм тоо мэдээллүүд гарч ирсэн. Энтэй холбоотой тэгээ цаашаа ямар арга хэмжээ хийх юм гэдэг дээр ингээл зогсчод байна л та. Та хэдийн хийж байгаа арга хэмжээ бодож байгаа юм байна уу? Эрүүл мэндийн яам нийслэл 2 төвлийн дээр нэг хариулт өгөх хүчтгөө. За 2 номер мөн 1 номер мөн 2 номер нийслэл. За ашуулгын газартай холбоотой ерөөхдөө нийслэл дээр нэг 20 орчим аль бие усны зөвшөөрөлтөй ашуулгын газар байдаг. За 32 байршилтай бол 1000 гаруй газрыг бол хамарж идэг. Энэ дээр ерөөхдөө бас нэлээд хүндрэлтэй асуудлууд нэлээд байгаа. Жишээлбэл ашуулгын үйл ажиллагаа эрхлэх аж ахуйн нэгжүүд дүүрэг болон нийслэлтэй гурвалсан гэрээ байгуулгаад үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр энэ нь яг тусгай зөвшөөрөлтөй байх ёстой юу? Гүй юу гэдгийг нэг талд нь гаргахгүй бол гэрээ байгуулагчнаар тусгай зөвшөөрөл олгогдсон тооцоод ингээд явуулах одоо нэг иймэрхүү жишг ийм гэрээгээр явж байгаа. Тэгэхээр яг энэ ашуулгын үйл ажиллагаа эрхлэх байгууллагын өөрөө тусгай зөвшөөрөлтөй байх эсэх асуудлыг энэ дээр яарлаа шийдэх ёстой. За нийслэлийн хэмжээнд ерөөдөө бас энэ ашуулгын үйл ажиллагаа эрхлэх аж ахуйн нэгжийг сонгон шалгаруулахтай холбоотойгоор 2 номер гүйцэж хариулъя. Өөрсдийнхөө төвшөнд яг нэг одоо тендер зарлахтай холбоотойгоор байж байгаа нэг бодлого бол шатах зуухтай байх гэсэн шаардлагыг ерөөдөө бас оруулж өгч байгаа. Гэхдээ энэ дээр бас яг одоо зохицуулсан хууль болон хуулиар зохицуулсан тийм зохицуулт байхгүй болох төр бас энэ шаардлага дээр бас оролцож байгаа зарим аж ахуйн нэгжүүдс гомдолтой байдаг. Ийм болох дээр энэ дээр бас цан зэрэг гишүүнтэй бас нийлжийн зүгээс нэлээд бас хамтарч ажиллаж бас холбогдох мэдээллүүдийг бол хургуулж ажиллахад бэлэн байна. Эрүүл мэндийн яам тэн дээр та бүхэн сая хөрсний бохирдлоос үүдсэн савханцар гэж зөвхөн ярьсан. Тэр хүнд металл энэ техник янз бүрийн тосноос үүдсэн эрүүл мэнд нөлөөлж байгаа нөлөөллийн мэдээ дата юу хийх ёстой зөвлөмж арга хэмжээ төлөвлөсөн юм байна уу? Энэ дээр мэдээлэл өгнө үү? 5 номер. Яа, сайн зэрэг гишүүний асуултанд нэмэлтээр тодруулъя. Энэ эрүүл мэндийн яамнаас бол бид нар яг салбарын хяналтын одоо чиг үүрэг эрүүл мэндийн яамд ирсэн байж байгаа. За 23-оос 25 онд бид нар одоо ер нь бол энэ хөрсний дээжд хийсэн лабораторийн шинжилгээний үр дүн үндэслээд аймаг дүүргийн засаг даргын 5 газарт бол 38 дүгнэлт хөрсний бохирдлын төвшингийн нөхцөл байдлын мэдээлэл зөвлөмжийг 12 албан бичгээр бол яг хөргүүлсэн байж байгаа. Гэхдээ энэ дээр одоо бас бид нар яг авч байгаа арга хэмжээний талаарх одоо тайлангуудыг нэгтгэж бас танд нэмэлтээр хүргэх боломжтой. Ер нь зөв олон улсад барьж байгаа энийг чиг баримтлал байгаа. Хүний эрүүл мэндийг одоо бид нар ярихын тулд зөвхөн одоо дан эрүүл мэнд гэхээс илүүтэй нөгөө нэг эрүүл мэнд гэдэг одоо үзэл баримтлалын хүрээн дээр энэ дээр одоо ялангуяа үндэсний одоо бас энэ стратегийг боловсруулж хэрэгжүүлдэг 2 удаагийн стратеги хэрэгжиж одоо дуусж байгаа. Одоо шинэ стратегийг хэрэгжүүлэхээр байгаа. Энэ дээр одоо эрүүл мэндийн яам, хүнсүд аж ахуй яам, за тэгээ байгаль орчны одоо уур амьсгалын өөрчлөлтийн яам бас энэ жилээс нэмэгдэж байгаа. Ингээд ер нь бид нар цогцоороо харж бас энэ төлөвлөлтүүдэд нэгтгэх. За ингээд гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Үг хэлэх гишүүд нэрсээ өгнө үү?